Сайн байцгаан залуусаа Wada-гийн KZ-с байна. За тэгээд өнөөдрийн Wada Gaming-ийн дугаараар бид нар Minecraft тоглож үзэхэр шийдсэн байгаа. Яг гэвэл Minecraft нь одоо хүүхд залуучуудын нүд нь амар од тоглоом байгаа. За тэгээд гэр бүрт нэг PUBG ч байна. Яа PUBG ч байна, Minecraft ч байна. Тэгээд Minecraft яадаг тоглоом болоод хүүхдүүд тэгж донтоод уцснаас салахгүй байгаа гэдэг бүгдээрээ үздцгээе. За тэгээд тоглолт руу орцгоё. За ингээд Minecraft-ийн ертөнц маань ерөнхийдөө нэг юм уул толготтой, модтой энэгээр нэг хонь хураг бэлдсэн газар байна. Би одоо энэ газрыг тэгээд гоё хөгжүүлээд гоё болгох юм байна. Царс мод нь дүн зэнэ. Би яг өмнө нь тоглож байсан л та. Гэхдээ яг юуг нь мэдэхгүй зүгээр тийм. Сэрүүр мэрүүр юм уу? Хүснэрээ юм а бариад ер зүгч фарм болтгоо. Үгүй энэ тахав штт. Чикен чикен. За KFC иднэ. KFC ич иднэ. Тэг би энэ юугаараа зохихгүй эхлээд юм бүтээх хэрэгтэй л болж таарлаа да. Модо урлаа. Царс модон бан згнэ. За ингээд 16 банцтай болчихвол банзаараа одоо ийшээ юм яа. Царс модон товч гэнэ үү. Ингээд салгаж тавивал оо nice. Суучны байгаад байгаа юм шиг урлах ширээ. Ширийг яаж тавих вэ? Наа. А энэ одоо ингээд урлах ном нь энэ юм биш үү шүү дээ. Тэгэхээр би эхлээд зевсэгтэй болмоор байна гэсэн чинь сум гинэ. Савх хэрэгтэй байдаг гэсэн санагдаад байна. Ингээдтэйг яриач ингэхгүй бах та. Тэг би одоо яг яах ёстой бэ? Оо энэ ч одоо гараад ирцэн шүү дээ. За ямар ч хэсэн нэг модны сэлэм. Сэлэмтэй болсон. Бид нэр ишээ байж идэхөө. Тэгээд фарм хийж байгаа юм чинь сүх үү, хүр зүү, зэт үү юу? Йот үү юу? За йот уу гой сонсогдчихэ. Йот уу. Нэг йот уутай болсон. Чикен би чам сэлэмнийхэн хүчээ харуулъя. Пү. Дөрөв хойноос 3 4 цохоог өгөөдс. Одоо зүгээр. One punch. One punch. Одоо нь 20 дээр хүч үзэж. Хоёр л зөгч шүү дээ. Энэ ингээд дотор нь ингээд тоглоом дотор өөрөө амьдрж байгаа юм шиг амьдраад ингээд үргэлжлүүлээд яваад идэг болохоор хүүхдүүд сонирхолтой байдаг байх л та. Гэтэл хүүхдүүд гэлтгүй ингээд ихэнх YouTube-руудын дандаа насан төрсөн хүмүүс өдөгтэй тэгээд насан төрсөн хүмүүс сонирхолтой яваад идэм чи надад ч ихсэн сонирхолтой байна вэ л гээд. Тэгээд би ямарч байсан нэг байшин барьж таарах бах ойлгомжтой. Пүү тийшээ бүр улаан юу юм бэ? Энд хонж чанчаад чамар хорхог хийж иднэ. Гөхшөө. Зарим нь 2 цохоо, зарим нь 4 цохоо яг яаж цохоо даа? Ойлготгүй ээ. Ийшээ бүр гой гой юмнууд зөндөө харагдаж байна. Дээшээ нь матсаж гарья. Чулуун зевсгийн үе даалгаврыг биелүүллээ. Аа анх ингээд эхлээд нэг тоосго мосготой явчихад одоо ингээд чулуун молуутай болоод чулуун зевсгэр рүү ирэв орж байгаа юм биш үү? Тэгэхээр би яаж чулуун зевсгийн үе зевсэг үйлдвэрлэж чаддаг болсон л кисүүг бэлгүү дээ. За би энэ хавьтаа ер нь гайгүй гой олон юмтай ресурс ихтэй юм чи би энэ ч нэ эхний ээлжийн гэрээ барьд юм уу да. Тэгээ энэ чинь бас нөгөө нэг survival гэдэг амьд үлдэнэ гэдэг. Тэгэхээр би үхээд ялагдаад дуустдаг төрлийн мод н гэсүүг байх. Нөгөөт нь олонгуу тэгээд жаргад юм болов уу би тэг өргөжлүүлээд үхчихэж магадгүй учраас ямар ч байсан нэг жижиг юм байна да. Би ч одоо яах вэ? И. Тэнгүүтээ инүүгээрээ. Ингээд ингэнгүүт юу лээ? Нэр нь чи юу лээ? Урлах ширээ. За урлах ширээг энэ дээрээ гаргаад тавьчих. Тэнгүүтээ энэ чэнэсээ би. За одоо гоё ингээд чулуун сэлэм.
би бусдын яга болохгүй бол юу ихтэй гэдэм бол надаа мод жоохон дутуу байгаа даа шүү. Чулуун сэлэмтэй болсон. За ийшээ очиж жоохон мод цавчицгаая. Мод чи ер нь энэ дүнз чи ер нь их чухал юм биш үү? Дүнзэн мод. Ийм юм байрна гэвэл тэ модгүй л болт их л дусаа. Зөв шүн болоод эхэллээ. За би өөрөө олж байгаа юм чинь. Энд чинь нөгөө юу гэдэм бэ байгаад идэв шүү дээ нөгөө. Крипер мрипер гэдэг нэг амар амар байшин машин сөнөдөг юмнууд байгаад байдаг. Тэгэлээ тэднийг ирэхээс өмнө би нэг зэвсэгтэй болж авъя та. За зэтүү. За ингээд бүгдийг авчлаа. За энэгээр бол зөте арай л амар хурдан сонох юм байна уу? Яах юм бэ нөө? Фармлах юм байна уу? Зэнгс энийг юм агаас энийг дөрвөлж юм агаас дүүргэхгүй болвол харагдхаа боллоо. Тэнгүүтээ арай л жижиг гэнэ үү? Миний урлан бүтээх урлагийн минь нам хаана байна? За хаалга гэж юм. За хаалга авчлаа. Шоо юу вэ? Энэ ор гэж юм. За би ороо ингээд. Энэ ингээд бүх юмуд нь ингээд бэлэн өөрөө ингээд сэтгэхгүйгээр тавьчихдээ айгүй айтайхан яа. Би одоо энэ ч одоо юугаа ч мэдэхгүй тоглох юм бол өөртөө гай болох нь шүү дээ. Ингээд хаалга хийгээд нэг юм чийгээд даа ингээд гэрте болчихлоо. Чинь бос сууж байгаа юм бодох үү те. Унтмаар санагдвал унтаас ирцэн үү? Чулуун цэвсгийн үед даалгарыг биелүүлээ. Сайхан зүуд даалгарыг биелүүлээ гэнэ. Свитер юм гэдэг. Хүү өстө. Сэрчээ гараад ирсэн чинь юу болж? За энэ дээр очих нь жоо хүч үзт юм уу? Хүч харва даа унаад руу өгшөө. Йоо йоо йоо. Май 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 май. Пүү ин чи миний талчс байхгүй болчихлоо. Мангсын ангуч гинэ. За мангсын ангуч болсон байна. Цусаа яаж нөхөх вэ? Шөнө эсвэл аян цахилгаантай үед л унтж болно гинэ. Гүүштэй би ерөөсөө өглөө унтаад шөн сэрдэн штэ. What the fuck? Энэ тоглоом чи хутлаа тоглоом байна. За би одоо гоё юм одоо юу хийх хэстэй юм бол. Тэгэхээр би ерөөсөө яах хэстэй байна л та гоё илүү гоё юмуд ухаж олох хэрэгтэй юм байна. Тэгэд гоё гоё юмуд бариад. Уе юу хийж байгаа юм бэ ч одоо энэ дэр гараад ирсэн амтны ч одоо тэ яаж алах вэ тэ хөрх юм би уг нь чамайг идээ цусаа нөчмөрл за анцдагт хөрхийг өршөөхөөс ийм өндөр уул хүртэл авирж ирсэн амтник энэ одоо энэ биш юм шиг байна тэ хуе эднэрийг фармалдаг арай өөр төрлийн байгаан бах та. За ингүүл арай барахгүй. Энэ бол арай л удаан байна. Тэгэхээр би урлах ширээгээ байгуулахад царс модон энийг ийшээ тавиад энийг ийшээ тавиад урлах ширээгээ аваад за энэ чинь дороо сурч шүү би ч. За юм сурнаа. Надад чи энэ дүр байгаа шүү дээ тэ. Дахиад нэг өөр юм байна да. Энэ юм болов. Хүрц байна, сэлэн байна, сүх байна, зэтүү байна. Тэгэхээр йото надаа хэрэгтэй юм шиг байна. Йото, йото, айнчээ биш. Тийм байгаа. Энэ ч угаасаа яг л яг шинчлэлт даалгаврыг биелүүлээ гинэ. За одоо үзье. О тэр. Тэр, тэр, тэр. Би энэ тоглоом чи үзүүл алах юм байна уу? Тэгээд би ингээд амар том ингээд инкисэн том ингээд 20 30 таа хүмүүс ингээд Minecraft тоглоо суугаад тахлаэр тэгэл Minecraft-ийн бичлэг хийдэг хүмүүс ихэнх том хүмүүс өдөө болохоор тэгээд юм тэнийг юм бэ гэдэг одоо төсч энэ чинь ингээд яг л адилхан ингээд хөгжөөл сайжруулаад өөрийнхөө гоё ингээд тэ энэ гоё ертөнцид өөрөө ганцаараа ингээд жаргаал явчихвал гоё л юм байна.
За тэгээ өнөөдрийн Minecraft-ийн бичлэг та бүхэн таалагдсан гэж найдаж байна. Та тэгээ Minecraft анх удаа жоох аль байсаар тоглож үзсэн үзэл бодол маань ерөнхийдөө айгүй таалагдлаа. Тэгээ өөрийнхөө ертөнцид өөрийнхөө хүссэн ямар ингээд төгчүүлээд өөрөө бүх юмаа цуглуулад явах нь угаасаа л хүн болгон хүүхдүүд тоглох нь аргагүй нэлийн тийм сонирхолтой бас донтуулахар хэмжээний тоглоом юм шиг байна. За тэгээд өнөөдрийн бичлэгт хамт байсан хүмүүстээ баярлалаа. Дараагийн цувралаар уулзцгаая.